шүү дээ. Засгийн газар дахь хяналтын тухай хуулийн 19-ийн 4-р заасныг үндэслэн Засгийн газрын 2025 оны 43 дугаар тогтоолын 3 дугаар хавсралтаар баталсан байгууллагын үйл ажиллагаа үр дүн үнэлэх дүгнэх журмын 3-7 заасан аргачлалыг баримтлан Монгол Улсын хууль, Улсын их хурлын тогтоол, Улсын их хурлын байнгын орооны тогтоолын 2025 оны эхний хагас жилийн хэрэгжилтэнд хийсэн хяналт шинжилгээний тайланг танилцуулж байна. Засгийн газрын хяналт шинжилгээ үнэлгээний мэдээллийн цахим систем New цэг үнэлгээ Government бүртгэлтэй хууль тогтоомж тогтоол шийдвэрийн 3839 заалтын хэрэгжилт дунджаар 58.8% байна гэж дүгнэлээ. Тайланд оны эхний хагас жилийн хяналт шинжилгээний дүнг өмнөх оны мөн үетэй харьцуулахад 14.2%-аар буурсан нь Засгийн газрын 2020 оны 206 дугаар тогтоолоор баталсан бодлогын баримтчгийн хэрэгжилт болон захиргааны байгууллагын үйл ажиллагаанд хяналт шинжилгээ үнэлгээ хийх нийтлэг журам заасан аргачлалаар хэрэгжих шатанд буюу 70%, хэрэгжилт хангалтгүй буюу 30% гэсэн ангилд хамаарах заалтууд Засгийн газрын 2025 оны 43 дугаар тогтоолын 3 дугаар хавсралтаар баталсан байгууллагын үйл ажиллагаа үр дүн үнэлж дүгнэх журмын 3-7 заасан үнэлгээний аргачлалаар хэрэгжээгүй ангилд хамаардаг болсонтой холбоотой байна. Хууль тогтоомж тогтоолын шийдвэрийн нийт 9 төрлийн шийдвэрийг үндсэн 3 хэсэгт ангилан нэгтгэн дүгнэхэд Монгол Улсын 79 хуулийн 263, Их хурлын 90 тогтоолын 491, Их хурлын байнгын орооны 69 тогтоолын 290, нийт 238 шийдвэрийн 1044 заалтын хэрэгжилт улсын хэмжээнд дунджаар 42% хэрэгжилттэй байна. Засгийн газрын хяналт шинжилгээ үнэлгээний цахим системд үртгэж хяналтад авсан хууль, Улсын их хурлын болон байнгын орооны шийдвэрийн хэрэгжилтийн дундаж өмнөх оны мөн үеэс 24.7%-аар буурс үзүүлэлттэй байна. Энэ Засгийн газрын 2020 оны 206 дугаар тогтоолоор баталсан бодлогын баримтчгийн хэрэгжилт болон захиргааны байгууллагын үйл ажиллагаанд хяналт шинжилгээ үнэлгээ хийх нийтлэг журамд заасан аргачлалаар хэрэгжих шатанд буюу 70%, хэрэгжилт хангалтгүй буюу 30% гэсэн ангилд хамаарах заалтууд Засгийн газрын 2025 оны 43 дугаар тогтоолын 3 дугаар хавсралтаар баталсан байгууллагын үйл ажиллагаа үр дүн үнэлж дүгнэх журмын 3-7 заасан үнэлгээний аргачлалаар хэрэгжээгүй ангилд хамаардаг болсонтой мөн холбоотой. Тайланд оны эхний хагасч хэрэгжээгүй 62 хуулийн 154 заалтын 85 заалт нь төрийн байгууллагуудын удирдлага зохион байгуулалт хангалтгүйгээс шалтгаалсан гэж дүгнэгдэж байгаа тул цаашид засгийн газраас хуулийн хэрэгжилтийг хангуулах, биелэлтийг хянах болон салбар хоорондын уялдаа холбоог сайжруулах, үйл ажиллагааны зохицуулалт хэрэгжүүлэлтэнд дэмжлэг үзүүлэх онцгой шаардлагатай байгааг харуулж байна. Монгол Улсын хууль тогтоомжийн хэрэгжилт Засгийн газрын хяналт шинжилгээ үнэлгээний цахим систем бүртгэлтэй байгаа хууль, их хурлын тогтоол, их хурлын байнгын орооны тогтоолын хэрэгжилтийг тайланд оны эхний хагас жилийн байдлаар шадар сайдын ажлын албад, засгийн газрын хэрэг эрхлэх газар, засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар болон төрийн захиргааны төв байгууллага давхурдсан тоогоор 1711 заалтыг авч үзэхэд 46% буюу 780 нь хэрэгжсэн, 40% нь буюу 676 нь хэрэгжээгүй, 15% нь буюу 255 заалт хэрэгжилтийг тооцох хугацаа болоогүй гэж дүгнэгдсэн байна. Цахим системд бүртгэгдэж хяналтад авсан хууль, бусад шийдвэрийн холбогдох заалтын хэрэгжилт дунджаар 60.4% байна. Хамгийн бага хувьтай нь эрүүл мэндийн яам, аж үйлдвэр эрдэс соёлын яам, соёл спорт аялал жуулч залуучдын яам байна. Хуулийн хэрэгжилт Тайланд оны эхний хагас жилийн байдлаар шадар сайдын ажлын алба, засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар болон төрийн захиргааны төв байгууллага эрхлэх асуудлын хүрээний 70 хуулийн 389 заалтын хэрэгжилтийг авч үзэхэд дунджаар 42.8% хэрэгжүүлсэн байна. Үүнээс онцгой байдлын асуудал иргэсэн шадар сайдын ажлын алба, эрчим хүчний яам, барилга хот байгуулалтын яам, батлан хамгаалгын яам хамгийн өндөр 78.6-аас 100%, эрүүл мэндийн яам, сангийн яам, соёл спорт, аялал жуулч залуучдын яам нь хамгийн бага буюу 7.7-оос 26.7% байна. Хуулийн хэрэгжилтийг их хурлын байнгын ороо тус бүрээр авч үзэхэд дунджаар 42.8% байна. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны эрхлэх асуудлын хүрээний 3 хуулийн хэрэгжилт хамгийн өндөр буюу 80% байгаа бол байгаль орчин хүн сүдэн аж ахуйн байнгын орооны 9 хуулийн хэрэгжилт хамгийн бага буюу 20.6%. Үүнээс хууль зүйн байнгын орооны эрхлэх асуудлын хүрээнд 12 хуулийн 27 заалтын хэрэгжилт 25.8% байна. Хууль зүйн байнгын орооны эрхлэх асуудлын хүрээнд засгийн газрын хяналт шинжилгээ үнэлгээний мэдээллийн цахим системд хууль, их хурлын болон байнгын орооны нийт 27 тогтоолын 236 заалт
давхарцсан бүртгэлтэй байгаагаас гадна 42.4% буюу 100 хэрэгжсэн. 42.8% буюу 101-ийг хэрэгжээгүй. 14.8% буюу 35 хэрэгжилтийг тооцох хугацаа болоогүй гэж тус дүгнэгдлээ. Хууль зүйн байнгын орооны эрхлэх асуудлын хүрээнд хууль тогтоомжийн хэрэгжилт 49.8% байна. Мөн тус орооны эрхлэх асуудлын хүрээнд 12 хуулийн 32 заалтыг төрийн захиргааны төв 7 байгууллага тайлгнасан бөгөөд хэрэгжилт дунджаар 25.8%-тай, үүнээс 25% буюу 8 заалт хэрэгжсэн, 71.9% буюу 23 заалт хэрэгжээгүй, 3.1% буюу 1 заалтыг хэрэгжүүлэх хугацаа болоогүй гэж тус дүгнэлээ. Хууль зүйн байнгын орооны эрхлэх асуудлын хүрээний хуулийн хэрэгжилт хангалтгүй гэмээн дүгнэгдлээ. Б. Их хурлын тогтоолын хэрэгжилт. Тайлан тооны эхний хагас жилийн байдлаар их хурлын дангаар гаргасан 78 шийдвэрийн тоогоор 670 заалтын хэрэгжилт, шадар сайдын ажлын алба болон засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар, төрийн захиргааны төв байгууллагын 16 байгууллага дунджаар 55.1%-тай байна. Үүнээс 43.4% буюу 291 заалт хэрэгжсэн, 40.4% буюу 271 заалт хэрэгжээгүй, 16.3% буюу 109 заалтыг хэрэгжүүлэх хугацаа болоогүй гэж дүгнэгдсэн. Дээрх их хурлын тогтоолын хэрэгжилтийг байнгын ороо тус бүрээр авч үзэхэд дунджаар 55.2%-тай хэрэгжиж байна. Үүнээс нийт заалтын 45.2 буюу 337 хэрэгжсэн, 36.9% буюу 275 нь хэрэгжээгүй, 17.9% буюу 134 нь хэрэгжилтийг тооцох хугацаа болоогүй гэж тус дүгнэгдлээ. Улсын их хурл, аюулгүй байдал, гадаад бодлогын байнгын ороо, эдийн засгийн байнгын ороо, төрийн байгуулалтын байнгын ороо хамтран 5 шийдвэр гаргасан байх бөгөөд хэрэгжилт дунджаар 92%-тай байна. Харин хууль зүйн байнгын орооны эрхлэх асуудлын хүрээнд их хурлын тогтоолын хэрэгжилт 56.2% байна. Хууль зүйн байнгын орооны тогтоолыг төрийн захиргааны төв байгууллагаар нь авч үзэхэд 12 шийдвэрийн давхарцсан тоогоор 179 заалтыг шадар сайдын ажлын алба болон засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар, төрийн захиргааны төв байгууллагын 16 байгууллага дунджаар 55.5%-тай хэрэгжүүлсэн. Үүнээс 45.3% буюу 819 заалт нь хэрэгжсэн, 36.3% буюу 65 заалт нь хэрэгжээгүй, 18.4% буюу 33 заалтыг хэрэгжүүлэх хугацаанд болоогүй гэж дүгнэгдсэн. Их хурлын тамгын газрын хэрэгжилтүүдийг бусад байнгын ороодуудтай харьцуулан дүгнэсэн. За, их хурлын байнгын орооны тогтоолын хэрэгжилт ямар байна вэ? Тайлан тооны эхний хагас жилийн байдлаар их хурлын 7 байнгын орооны эрхлэх асуудлын хүрээнд дангаараа 66 тогтоол, аюулгүй байдал, гадаад бодлогын байнгын ороо, эдийн засгийн байнгын ороод хамтран 1 тогтоол гаргасан. Дээрх нийт 67 тогтоолын 270 заалтын хэрэгжилтийг байнгын ороо тус бүрээр авч үзэхэд 2 байнгын орооны хамтарсан тогтоол бүрэн хэрэгжсэн. Байгаль орчин хүн сүдэн аж ахуйн байнгын орооны 10 шийдвэрийн 45 заалтын хэрэгжилт 76.9%-тай буюу хамгийн өндөр. Төрийн байгуулалтын байнгын орооны 1 шийдвэрийн 10 заалт хамгийн бага буюу их хурлын байнгын орооны нийт хэрэгжилтээс доогуур 34%-тай байна. Хууль зүйн байнгын орооны 45.8% буюу дунджаас доогуур хэрэгжилттэй. Их хурлын байнгын орооны 67 тогтоолын давхарцсан тоогоор 544 заалтыг шадар сайдын ажлын алба болон засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар, төрийн захиргааны төв байгууллагын 16 байгууллага дунджаар 56.3%-тай хэрэгжүүлсэн. Үүнээс 48.5% буюу 264 заалт хэрэгжсэн, 37.7% нь 205 заалт хэрэгжээгүй, 75 заалт хэрэгжүүлэх хугацаа болоогүй. Тайлан тооны эхний хагас жилийн байдлаар хууль зүйн байнгын орооны эрхлэх асуудлын хүрээнд гаргасан 11 тогтоолын 25 заалтын хэрэгжилт дунджаар 45.8%-тай байгаагаас 44% буюу 11 заалт хэрэгжсэн, 52% буюу 13 заалт хэрэгжээгүй, 4% буюу 1 заалтыг хэрэгжүүлэх хугацаа болоогүй байна. За, засгийн газрын хяналт шинжилгээ үнэлгээний мэдээллийн цахим систем бүртгэлтэй хууль, тогтоол, байнгын орооны тогтоол шийдвэрийн хэрэгжилт 46%-тай, үүнээс Монгол Улсын 79 хуулийн 263 заалтын хэрэгжилт 36%-тай, их хурлын 90 тогтоолын 491 заалтын хэрэгжилт 48%-тай, их хурлын байнгын орооны 69 тогтоолын 290 заалтын хэрэгжилт 53%-тай тус дүгнэгдлээ. Засгийн газрын хяналт шинжилгээ үнэлгээний мэдээллийн цахим системд Монгол Улсын хууль, их хурлын тогтоол болон байнгын орооны нийт 27 шийдвэрийн 236 заалт бүртгэлтэй байгаагаас 42.4% буюу 100 хэрэгжсэн, 42.8% нь 101 нь хэрэгжээгүй, 14.8% буюу 35 нь хэрэгжилтийн хугацаа болоогүй. Хууль зүйн байнгын орооны эрхлэх асуудлын хүрээнд хууль тогтоомжийн хэрэгжилт 49.8%-тай гэж дүгнэж байна. Тайлан тооны эхний хагас жилийн хяналт шинжилгээний үнэлгээний дүнг мөн оны өмнөх үетэй харьцуулахад 14.2%-аар буурсан нь 2025 онд үнэлгээний арга жил шинжлэгдэж, засгийн газрын 2020 оны 206 дугаар тогтоолоор баталсан
бодлогын баримтчгийн хэрэгжилт болон захиргааны байгууллагын үйл ажиллагаанд хяналт шинжилгээ үнэлгээ хийх нийтлэг журам заасан аргачлалаар хэрэгжих шатнд 70%, хэрэгжилт хангалтгүй 30% гэсэн ангилд хамаарах заалтууд 2025 оны 43 дахь тогтоолын хавсралтаар баталсан байгууллагын үйл ажиллагаа үр дүнг үнэлэх дүгнэх журмын 3-7 заасан хяналт шинжилгээний үнэлгээний аргачлалаар хэрэгжээгүй ангилд хамаардаг болсонтой холбож үзнэ. Мөн хэрэгжээгүй зарим заалт нь хуулийн заалтыг нэг мөр ойлгон хэрэгжүүлэх боломжгүй байгаа бөгөөд захиргааны акт батлах үе шатны ажил болох хэрэгцээ шаардлагыг урьдчилан судлах, төслийг боловсруулан үр нөлөөний үнэлгээ, зардлын тооцоо хийх, холбогдох байгууллагуудаас санал авах, хилцүүлэг хийх, бүрдүүлбэрийг хангах, батлах эрх бүхий этгээдэд өргөн мэдүүлэх зэрэг ажлууд хийгдэж байгаатай холбоотой хэмээн үзэж байна. Их хурлын тамгын газарт үүнээс улбаалan уламжлах нь нэгт засгийн газарт үүрэг чиглэл болгосон их хурлын болон байнгын орооны тогтоол үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн шийдвэрийн хэрэгжилтийг хариуцсан тайлгнах байгууллагыг холбогдох хууль тогтоомжид заасны дагуу тогтоож цахим системд бүртгэж тухай бүр засгийн газрыг хэрэглэх газарт хүргүүлэх. 2. Улсын хэмжээнд хяналтад авсан шийдвэрийн нэгдсэн бүртгэл хөтлөх засгийн газрын хяналт шинжилгээ үнэлгээний үнэлгээ ГОВМ систем, их хурлын тамгын газрын хяналт шинжилгээ үнэлгээний систем хоорондын интеграц хийх нөхцөлийг бүрдүүлэхэд дэмжлэг үзүүлж хамтран ажиллах. 3. Засгийн газрын болон их хурлын тамгын газрын цахим системд байгаа Монгол Улсын хууль, их хурлын болон байнгын орооны тогтоолд кодификац хийж бүрэн хэрэгжсэн цаг хугацааны хувьд ач холбогдолгүй болсон тухайн асуудлаар дахин шийдвэр гарсан, шийдвэр заасан хугацаа дууссан заалтуудыг хяналтаас хас асуудлыг шийдвэрлэж холбогдох байгууллагуудад хүргүүлэх саналыг уламжилж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.